За бид нэг үеийнхэн 5 төрөлт спортын арга хэмжээ маань амжилттай явагдаж байна. За өнөөдрийн арга хэмжээнд нийтдээ 3 сум, төвийн аймгийн төвийн 3 сургууль, нийтдээ эрэгтэй 6 баг, эмэгтэй 7 баг оролцож байна. Тэгээ өнөөдрийн бидний энэ зохион байгуулж байгаа арга хэмжээний гол зорилго маань бид нар 30 жилийн ойгоо бас манай 1-р сургууль санаачиж ихний арга хэмжээг зохион байгуулан хийж байна. Арга хэмжээний зорилго маань бид нар хамтдаа уулзаж, танилцах, бас нөхөрлөх. Тэгээд цаашдаа бид нар харилцаа холбоогоо бий болгох, бие бинийгээ таньж мэддэг байх маш олон одоо давуу талтай, бас маш олон ач холбогдлыг бид нар агуулж энэ арга хэмжээгээ зохион байгуулж байгаа. Өнөөдөр энд ирж оролцож цаг хол газраас зорж ирсэн хамтарч оролцож байгаа нийт бас хандив өгч тусад дэмжиж оролцож байгаа бүх найз нөхдөдөө бүх үеийнхэндээ бас зохион байгуулж байгаа комиссийнхаа нэрийн өмнөөс талархлаа илэрхийлье. Өнөөдөр бүх арга хэмжээ дуусахгүй маргааш бас чухал арга хэмжээнүүд хүлээж байгаа учраас та бүхнийгээ маргаашаас хүрэлцэн ирээсэй гэж урьж байна. Маргаашийн оройны арга хэмжээ 150 хүний бас хүлээ авах арга хэмжээ байгаа. Тэгээ та бүхний ирж оролцоороо урьж байна.